ECB болон Голомт банкны босоо ашиглаад 5 жил болж байгаа. Анхны үйл ажиллагаа явуулахад ECB болон Голомт банкны босоор эхэлж ирсэн л да. Одоо тэгээ бас ашиглаж байгаа ECB болон Голомт банк, MCS Motors-ийн хамт олон маш их баярлалаа. Тэгээд үнэхээр айгүй баяртай байна. Гоо сайхны бүтээгдэхүүн борлуулдаг. Тэгээд гоо сайхны салон ажилладаг. А яг нөгөө нэг салоноороо салооныхоо нөгөө нэг босыг уншуулснараа азтан болсон. Тэрэндээ маш их баяртай байна. Голомт банк 2 дахь жилдээ аялалтай автомашинтай уралдаантай нэг. За, нийт Голомт банк бол EasyPay компани бас төхөөрөмж ашигладаг харилцагч нарынхаа дунд зохион байгуулж байна. За, үүгээрээ бас дамжуулаад бизнесийн орлого дээр нь суурилсан гэлтийн өрнгийн зээл гэдэг юм уу, босын орлого, бизнесийн орлогын зээлүүдийг нь бас маш одоо хялбархнаар шийдэж өгдөг байдлаараа бол онцлогтой. Бидэд харилцагч нартай бас оноо цуглуулах систем буюу одоо гүйлгээ тутамднууд бид нар оноо зөөж явж байгаа. Энэ оноогоороо бол манай харилцагч нар маань хүссэн одоо өөрийн сонгосон газар очиод тухайн одоо купон буюу үйлчилгээнийхээ элхүүдээр одоо үйлчлүүлэх боломжтой харилцагч чиглэсэн урамшуултай энэ хөтөлбөрүүдийг бол үргэлжлүүлж байгаа. За, энэ хөтөлбөрүүд маань бол цаашид бас улам өргөжөөд 26 онд бол өргөжөө явна. Одоо Голомт банкыг EasyPay-г сонгон үргэлжлүүлж байгаа нийт харилцагчдын маань бүтээгдэхүүн үйлчилгээ орлого бизнест нь бол өндөр амжилт гаргаж байгаа гэж харж байгаад ажлын өндөр амжилт хүсье. Creek we used to roam, but it would remind us of when nothing really mattered. Out of student loans and treehouse homes, we all would take the ladder.